2023 оны төсвийн тухайд алдагдал яг өмнөх онуудтай харьцуулахад багасгаж одоо бууруулж баталсан гэж сангийн сайд мэдээлж байсан. За гэтээ ер нь 23 оны төсөвдөр гарч болох одоо хамгийн гол эрсдлүүдийг та яг юу гэж харж байна? Өнгөрсөн онд бол мэдээж одоо нүүрсний экспорт өссөн. За тэгээ уул уурхайн одоо салбарын орлого бол өссөн гэсэн юм мэдээллүүд байж байгаа. Тэгэхээр энэ он төсөвдөр хийгдсэн шинжилгүүд дээр өөрчлөлтүүд дээр ямар гол эрсдлүүд байна гэж та харж байна? Тийм, тэгэхээр манай улсын одоо төсвийн орлого нь өөрөө тэгээ уул уурхайн салбараас нэлээх хамаарльтай байгаа тийм. За 23 онд бид нэр төсвийн орлого 19.8 байхаар бол засгийн газар бол төлөвлөж оруулсан. За ингээд эндээс бол одоо бараг 4.9.8 нь уул уурхайн салбараас болохоор бол ингээд төсөөлчихсэн тийм, тооцоолчихсан байгаа. За тэгэхээр манай дээр энэ дээр бол нүүрсний экспорт бол нэлээх нөлөөтэй. Тэгэхээр нүүрсэн дээр хэрвээ нүүрсний экспорт дээр одоо тээвэрлэлтэр гацаа үүсгэх юм уу тийм эрсдэл байж гэн. За мөн одоо мөнхтэн засгийн газрын зүгээс бол нөгөө Австралийн одоо тийм нүүрсний импортод бол тавьж байгаа хоргоо бас цолруулж байгаа. Тэгэхээр энэ дээр бол бас үнээс хамаарат одоо зах зээлийн өрсөлдөөн нэлээд бий болж тийм ээ. А үн буурах юм бол бас манай одоо нүүрснээс олох орлогын маань одоо хэмжээнд бол тийм сүргүүр юм нөлөөлөх бас эрсдэл байна гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө энэ салбаруудын орлогоос нэлээд хамаарна. За мөн одоо бид нэр инфляцийг одоо тийм бууруулах гээд ерөнхийдөө төв банкны бодлогын үгээ нэлээд өсгцсэн байгаа шүү дээ. Одоо 13% байж байна. Тэгэхээр энэ маань бол эдийн засгийг ерөнхийдөө баг зэрэг тий агшаах, ерөнхийдөө эдийн засгийн одоо өсөлтийг араа сааруулах юм бол нөлөөтэй тий энэ бүрэл бол одоо инфляцийг бууруулна гэсэн иймэрхүү гарах хэмжээ явж байгаа. Тэгэхээр нөгөө эдийн засгийн үйл ажиллагаа эдийн засгийн өсөлтөөс одоо хамаарч бас орлогын хэмжээ бол бас буурах юм магадлал эрсдэл байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр төсвийн хувьд бол одоо дотоодны нэгдэх түвшний бараг 40% Монгол улсын төсвийн одоо нийт орлого зарлага өөрөлдөх юм хэмжээ бол дангаараа бүрдүүлж байна. За тэгээд энэ нь бол маш том хэмжээ өөрөлдөх юм бол эдийн засгийн дах төсвийн оролцоо өндөр байна гэж зарим одоо судлаачд хэлж байна. Тэгэхээр танаа одоо формын хувьд яг энтэй санал нийлэх үе ямархуу байдлаар одоо ер нь эдийн засгийн дах төсвийн оролцоог яг хэдийн хэмжээнд барих нь Монголын хувьд илүү зохистой гэж харж байна. Тэгэхээр миний хувьд яг судлаачийн зүгээс те судлаачийн байр сууриас бол хэлэхэд бол ерөнхийдөө манад бол мэдээж эдийн засгийн одоо төрийн оролцоо бол өндөр байгаад байна. Тэгэхээр энийг бол нэлээд бас бууруулах хэрэгтэй те ядаж 20% нь авчдаг те ийм байж ээж бол одоо эдийн засаг маань нэлээд одоо хувийн сектор дээр тогтсон ийм эдийн засаг байх болно. Тэгэхээр ерөнхийдөө одоо бид нэр төрийн одоо үйлчлэгийг сайжруулах за эсвэл иргэдэд хүрэх үйлчлэгийг сайжруулах гэхдээ айлхаар нөгөө хувийн бизнесийнхээ хувийн салбарынхаа тэр үйл ажиллагааг нь дэмжсэн ийм маягаар одоо тий бодлого хэрэгжүүлэх хэрэгтэй. А түүнээсвэл одоо иргэдэд одоо баг үнэтэй үйлчлэгээ үзүүлнэ гээд төр дандаа жишээлбэл хувийн тий төрийн өмчит компаниудыг байгуулах ч юм уу ийм маягаар одоо бизнесийн үйл ажиллагаа явуулах нь бол нэлээд зохисгүй. Ер нь бол улсуудын эдийн засаг бол хувийн сектор дээр нэлээд юм тий тулгуурлаж явж байгаа ч эдийн засаг маань өөрөө зөв өдрөлтөй ингэж явах хэрэгтэй байна. Ерөнхийдөө 2023 оны төсөвдөр одоо тодтгол хийх эрсдэл байгаа болов уу? Таны дээр яг ямар байр суурьтай байна? Яг одоогийн үед л тийм эрсдэл харцсангүй гайг байх гэж үзэж байна тийм. Оны ихний үлрэлт жишээлбэл бол нэг хийхдэггүй байх. Одоо л ерөнхийдөө экспорт нь бас явж байна тийм. Тэгээд яг орлого тасгийн эрсдэлт нь бол яг одоогийн байдлаар л арай тийм баттай болоог байгаа. Гэтэ ерөнхийдөө бол одоо бид нар чинь нөгөө инфляци асуудал байна. За тэгээд мөн эдийн засгийн саралт энэс шилталаад ерөнхийдөө орлого бас буурах тийм эрсдэл байгаа учраас бол инфляци интерес шилталгаас ийм байдлаар төсвийн одоо тацтгал бол мэдээж оны сүүл юм уу оны тий 2 дугаар ахсан ч юм уу энд бол хийгдэх бол магадлал бас байгаа ах гэж байна. Төсвийн сахилгын хувьд та яг юу хэлэх вэ? Сүүлийн 10 жилийн хугацаанд одоо төсвийн доктортой байлын тухай хуулиар одоо заагдсан энэ үүргийг бол төсвийн одоо хэрэг төсөв одоо захиргааны зарцуулагчийн үүдийн засгийн газрын зүгээс бол хэрэгжүүлээгүй гэсэн юм байр суурь бол шинжээчдийн дунд нэлээд давнгайсан. Эндтэй санал нийлэх үү? Тийм, энэ дээр бол төсвийн доктортой байлын тухай хуулийг бол байнга өөрчилж байна тий. А ер нь бол тэр хязгааруудыг бүгдийг нь өөрчилж одоо мөрдөхгүй байгаа. Энийг бол хэрэгжүүлэхгүй байгаа нь бол нэлээд манай одоо төсвийн тэр тий өөрийн асуудал байна тий. Энийг эдгэрийг бол одоо маш их өртөө олдгож юм гэх мэт юм сөрөг нөлөө бол нэлээх юм л да. Тэгэхээр энэ хуйлаа бол нэлээд сайн хэрэгжүүлдэг болох хэрэгтэй байна. За тэгээд мөн төсвийн хүрээний мэдгэдэл гэж бас тий төсвийн хөөмн бол батлагддаг төсвийн саналийнхаа баталдаг байгаа. Энийгээ хүртэл яг нөгөө төсвийн төсөл өргөн байрхтаа шууд ингээ өөрчлөлт ороод ирдэг. 5 сард батлагдсан юм, 9 сард ингээ шууд өөрчлөлтөг. За тэрэн дээр бол тэгэхээр нөгөө макро эдийн засгийн төсөөлөлттэй орлогын төсөөлөлт энэ төр бол одоо илүү наривчлалтаа хийдэг болж тий. Тэгээд аль болохоор одоо
төсөв үргэн барихтай зэрэгцүүлээд шууд төсөв рүү нэмэгдлийн оруулж ирдэг байдлыг бол зогсоох юм хэрэгтэй байна. 23 оны хувьд яг одоо гадаад зах зээлээс шалтгаалсан эрсдлүүдийг та яг юу гэж харж байна? Төсөв дээр болоо дотоодын эдийн засагт учирч болох гадаад зах зээлийн эрсдэл дээр яг хамгийн одоо чухал эрсдэл яг юу байж болох вэ? Тэгэхээр саяны ерөнхийдөө л одоо гадаад дэлхийн эдийн засаг тийм ээ ерөнхийдөө саарах бас хандлага 23 онд бол ажиллагдхаар байгаа тийм ээ бид нар инфляцтай тэмцэж байгаа төв банкнууд бол бодлогын үг нэлээд өсөж байгаа энэ нь бол эдийн засгийн дээр сааруулна. Тэгээд мөн одоо Орос Украиний дайнаас үүдэлтэйгээр эрчим хүчний үнэ өсөж байгаа за хүнсний үнэ бас өсөхээр эрсдэлтэй. Тэгээд манай улсын хувьд бол одоо хүнсний импорт тийм ер нь бол өргөр хүлийн бүтээгдэхүүний одоо нэлээх импорт бас юм хамааралтай улс байгаа. Тэгэхээр мэдээж энэ импортын одоо бараа бүтээгдэхүүнээс шалтгаалсан юм үнийн өсөлт бол нэлээх байх учраас одоо иргэдэд маань бас тийм дарамт одоо орлогод нь бол дарамт нэлээ үүсэх байх гэж ингэж харж байгаа. Төсөвлөлийн нэг зүйлийг асуухад дотоодын хувьд одоо гарч болох хүндрэлүүдээс урьдчилан сэргийлэхийн тулд тухайлхан бол одоо эрчим хүчний салбар дээр тарифт баг зэрэг өөрчлөлт оруулах магадгүй гэсэн мэдээллүүдийг эрчим хүчний зохицуулах хорооны зүгээс өгч ирсэн. За өөрөлдөх юм бол оргил ачааллын үед одоо мөрдөх тарифыг бол нэмэгдүүлэх ч гэдэм үү те нолуусын жишгтээ нийцүүлсэн юм үнийг одоо өөрчлөнө гэж хэлсэн. Тэгэхээр энэ дээр ямар одоо эрсдэл үүсч болох бол. Тэгэхээр яг ер нь судлаачийн зүгээс харахад тийм ээ эрчим хүчний үнийг бол мэдээж араа нэг тийм нөгөө зардлаа нөхдөг байх тал руу нь бол мэдээж тогтоох явуулах хэрэгтэй. Гэхдээ бас нөгөө юу эрчим хүчний салбарын төрийн өмчит компаниудын өөрсдийнх нь үр ашиг тийм өөрсдийнх нь одоо төсөв санхүүгийн худалдаа авалт ил тод байдлын ч гэсэндээ нэлээд юм дээшлүүлэх хэрэгтэй болов уу гэж бол хардаг байгаа. Мэдээж эрчим хүч нь одоо үн өсөхөр бол хэрэглэгчдэд бол ачаалл ирнэ. За тэгээд мөн бас нөгөө бүтээгдэхүүн тэд одоо Монголд үйлдвэрлэж байгаа тийм бүтээгдэхүүн үйлчлэгийн маань үн нь бол өсөх бас эрсдэл бол байгаа. Энэ мэдээж буцаад нөгөө инфляцийг одоо тийм нам байлгахын төв банкны одоо бодлогод бол бас сөрөг нөлөө үзүүлнэ гэж харж байна л да.